Авьяаслаг багачууд нэвтрүүлэг яг одоо эхэлж байна. Нэвтрүүлгийн ивент идэвхч Chocoboy брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнцийн Kidsland тоглоомын дэлгүүр. Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхч Дэнийн өсөлт байхгүй амтад Chocoboy. Мөн сахарын агуулагч багтай Кальцер баялаг Коко маань ундаа. Авьяаслаг багачууд нэвтрүүлгийг үздэг хүүхдүүд та нартай баг мэж өмшөөлгөр нааш их баярлаа. Зөндөө бол авьяаслаг хүүхдүүд маань тайзан дээр мэн гарч ирэн авьяаслаг үзүүлсэн байна. Гэт дараачихаа авьяаслаг найдтайгаа бүгдээрээ танилцъя. Сэнү. Цаа. За, ямар хөөрхөн цаваас ирлэн дуутай найз вэ? Хин гэдэг вэ? УХААНЗАЯА. УХААНЗАЯА. Оо, за хэдэн настай? 5. За найз минь өстой гоё харагдаж байна өнөөдөр. Авьяаслаг багшууд нэвтрүүлэгт ор гэж хин хэлсэн бэ? Ээж. Ээж нь хэлсэн үү? За ямар гоё юм бэ? За тэгвэл ямар авьяаслаг бэлдэж ирсэн болоо манай найз? Дуу шүлэг ансаг ёстонцын гурав. Тэгэд найз минь ямар авьяаслаг үзүүлмэр вэ? Дуу. За тэгвэл дуугаа дуулж. Ивэн бүвэ наста шоу ээч хаста багштай та дагуул бидэнтэй тоглодог доо данда баяр хөөстэй доо миний цэцэлэг гоёхан доо наста хаста гоёхан доо нийл хас том болсон шүү наханаас цэцэг уудган доо гоёхан доо гоёхан доо манай цэцэлэг гойхан до гойхан до вау манай нэтийн гой до кин завч гсэн багш ёстой мундаг сурсан байна тийм ээ манай зөөр их гой цаваас ирлэн дуу тайма аха за одоо гурван найдтай шүлгэн шидэг баяраа ээлдээ ажил ихтэй байшин байгаад амгалт бахтай өглөө босоод үлч гарна үндэн намаад нь байж ирсэн урам баялаг өгсөн өвсгөл ухаан санаа нь урамтай ажил хүүхдийн цэцэрлэг хүнсний дэлгүүр хүүхэлдэй катер хүн эмнэлэг баяраа үний байсан юм бахгүй энэ хотыг байгуулсан юм аа. Браво! Браво! Гайхалтай! Найз минь ингэж тайзан дээр өмнө гарч ирсэн үү? Гарч байгаа. Гарч байгаагүй. Аха. Хөөх. За тэгвэл найз минь анхны тайзан дээр ирэхэд ёстой мундаг байна. Өөртөө ихтэй байна. Дуугаа шүлгээ гоё чанга уншиж чинь тийм ээ? Тий. Ёстой мундаг байна штэ найз аа. За нэр найз минь одоо зургатаар гарч байгаа юм чи гэр бүлийнхэнтэй гоё мэнчил үргэж. Баялаа. Одоо нэг зөвхөн өнсгийг та. Нам нам гүлтэй навчин шагал дээтэй тий вэ? Үник. Зүг байна. Тийм ээ. За орой суугаа юу дээ за? Бага. Хаалгараа. Нутгүй мөлөө ойлдаг, хүлгүй мөлөө явдаг. Үгүй. Үл. Зүг байна. Во, нэг манера ертөнцийн гуравтай гэсэн. Тийм шүү дээ, тий. Аа. За, одоо ертөнцийн гурав сонсъё нэ, за. Ертөнцийн гурав ариу. Үгэж улан байгаа ас нэг ариу. Үгэж байгаа хүч нэг ариу. Усаж байгаа ус нэг ариу. За, ингээд авьяаслаг өрхөн айц маань авьяасаа масан үзүүлээ. Одоо харин айцныгаа бүгдээрээ тоглоом юм болно даа. Өрж байна. Тоглоом юм болно даа. Тавта барьс. За найзаа. Одоо хоёлаа тоглоом болгоо эхлүүлэх үү? За чамд амжилт хүсье. Ингээд азын хөрдийг эхлүүлье. За манай хөрд маань эргэж байна найзаа. Сахин да масаа харуулж ши заяо. За. Хатавч ямаа асуултаа асуунаа. Гөөг! Нэрстэй Chocoboy. Завч хавас Chocoboy-ийн асуултыг асууя. Сайн сонсоорой. За. Машин хэдэн дугуйтай юм болоо? 4.
4 тийм ээ. Баяр хүргэе наа. Хоёлаа асуултанда маш сайн хариулт. Бэлэгдэд орууга. Шилжигэр хавлаа. За ингээд бэлэгдэд байгаа хөлтөлд бэлэн болсон байна. Ашлуурыг дарыг. За энэ дигээс 10 хөлтөлд тороод байна. Чи надад дуртай тохой хэлээч. 1 1 За нэгэн ард юу байгаа юм бол? Юу вэ нэ за? Чокопай. Чокопай. Баяр хүргэе. За нэ за чокопай гаса. Муманаас түрүүний ерөнхий байна. Чокопай юм бас гарын бэлгэд айлтаа гэж байгаа шүү дээ. За. За нэ. Бицэн гөрхөн найз маань азыг өрд бэлэгдэд байгаа маш амжилттай дуусглаа. Найзынхаа ирээдүйн амжилт сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Баяртай нэ за. Баяртай. Баяртай.